Сайн байцгаана уу зэрэгтэй та бүхэндээ өдрийн мэндийг хүргэе. Усан бар жилийн мэдээлэл хөтөлбөрийн анхны дугаар эхлэхэд бэлэн боллоо. Та бүхэн сар шиндээ сайхан шинжилсэн гэдэгт итгэлтэй байна. Ингээд эхний мэдээнд анхаарлаа хандуулна уу. Хинтэй аймгийн Ууган сургууль Хэрлэн 1-р сургуулийн Ахмад багш Дуурын Намсраа Монгол Улсын Гавьяатад багш цол тэмдэг хүртлээ. За түүнийг сургуулийн хамт олон болон Шавнер гэр бүлийнх нь хүндэтгэлийн хаалган дээр хүндэтгэн тосч өгцсөн байна. Энэ талаар мэдээллийг одоо хүлээн авчихсан уу. Усан бар жилийн босгон дээр Хинтэй аймгаас дахин нэг шинэ гавьяат төрөн гарсан нь боловсролын салбарт тод мөрөөдөлдсөн багш нарын нэг бол Дуурын Намсраа юм. Хинтэй аймгийн боловсролын салбарын түүхийг бичилсэж ганцаараа биш хантайгаан бүтээлсэж яваа түүний хөдөлмөрийг Монгол улсын төр өндрөөр үнэлж 78 насны босгон дээр нь эрхэм шагналыг хүртээлээ. Олон арван шавнарыг Эрдмийн аянд мордуулж олон багш нарын үлгэр дуурайлал болсон түүнийг Хэрлэн 1-р сургуулийн хамт олон гэр бүл шавнар нь тосон авч хүндэтгэл үзүүллээ. Олон сайхан шавнар над учирсан. Би энэ хугацаанд 28-р 7-10-р ангийг төгсгсөн. Энэгээрээ биний хамаг Гавьяатай эдрийн маань одоо идэвхтэй суралцж байсан. Сайн сурч багшаа их дэмжиж байсны Гавьяагаар Шавийн тэр сайхан гавьяагаар авсан гавьяа гэж би бодож байгаа. Би өөрөө ч их сайндаа авчлаа гэж бодохгүй байна. Аа манай шавнар бол үнэхээр сайн. Тэгээ шавнартаа бол маш их баярлдаг шүү. Миний хүүхдүүд ухаалаг цовоо сайхан гэдгээрээ их бахархж байна. За нийт шавнартаа би баярын мэнд хүргэе. Та нар минь багштай зүүгээс өгсөн Алтан соёмтой тэмдэг шүү гэж шавнартаа дуулгая. Тэрээр 1968 онд Монгол Улсын их сургуулийн химийн ангид исэн орсон цагаас эхлэн боловсролын салбарт тасралтгүй 32 дахь жилдээ ажиллажээ. Намсрайн, багш, долгор, эренчин од, дуламсран нараас багшин ухааныг суралцж удирдах байсан анги хамт олноос нь нэр алдрын зэрэгт хүрсэн олон арван шав түүнд биглээ. Тэрээр боловсролын салбарт ганцаараа биш хантайгаа хүчин зүтгэж яваа ховорхон хосуудын нэг юм аа. Түүний хань хөлмөрийн гавны улаан төгийн одонд Хэрлэн 1-р сургуулийн Ахмад багш ганц сүх юм тэрээр сэтгэлийн өгөө энхүү илэрхийлж байна. Алимж сайхан хань маань бүхэн зөв төхөөрлөө үгтийн шүүнэл үндэн гөрүүлж олон сайхан шавнар төлөв сургуулийн хаа өгөөж үйнаар Эний хүнтэй цагнжиг хүртлээ гэж бахарж баярлж байна. Олон зүүн шавнырын сэтгэлийн элчгээ бидэнд тусч энэ сайхан шагнал энэ сайхан тэмдэг ингэртний хэлсэн баха гэж шавнартаа хамгийн баярлж байна. Олон нар үн шивтэй багшны хувьд бол шавраа бахархаас илүү эрхэм зүйл байдгүй байна. Энд ирсэн хүмүүсүүд гаргаад ер нь дэйдэн хин бидний шавнар байлаа. Энд төрөлцөнсөн шавнартаа сургуулийнхаа хамт олонд өгөөж үйнэ хайрсан амдырхааны 10 жилийн сургуулийн үеийн өдөрлгүүд ахмад багш нарт баяр талархлаа дэвшүүлээ. Маш их баярлалаа. Намсрайн 1970 онд Монголын хувьсгалт залуучуудын эвлэлийн төв хорооны хүндэд үнэмлэх 4-5 жилийн гавшгайч 1982-нд Монголын багш нарын 5-р их хурлын төлөөлөгч хөдөлмөрийн хүндэт медаль алтан гац одонд арга зүйч багш ардын хувьсгалын 70-80 жилийн онг медаль багшийн тэргүүлэх зэрэг 2022 онд Монгол Улсын гавьяат багш хэмээх эрхэм цол тэмдгүүдийг тус тус хүртэж байжээ. Монголчууд сар шинийхэн босгон дээр шинэ жилийнхээ тасалгамыг хэлэхэр гандан хийдүүдийг зорддогоо. Тэгвэл шадар даржаалын хийдийн тухайд энэ жил 20 цэрийн дэглэмээс шалтгаалan 50% дүүргэлтээр ажиллаж байгаа бөгөөд нэмэлтээр гэр барьж сүсгтэн олондоо үйлчилж байна. Шадар даржаалын хийдээс бэлтгсэн мэдээллийг одоо хүлээн авчихсан уу? Шинийн тавнаас эхлэн гандан тэгчлэн хийдэг зорих иргэдийн хөтөлгөөн их байна. Энэ нь шинийн 15-нд багтаж засал номоо хийлгэх үйлсэд нь буян номын үр хэдэн зуун дахин үржигдэх гэсэн уламжлалтай холбоотой. Дээмээс шадвар даржаалын хийдийн сүсгтэн олон энэ жилийн засал номыг улсын онцгой комиссаас өгсөн зааврын дагуу 20 цэрийн дэглэмээс тахиж хагас дүүргэлтээ буюу 50% дүүргэлтээр гадны нэмэлтээр хурал хурах гэр нэмж барьж хүлээн авч үйлчлэгээ үзүүлж байна. Хийд маань бол одоо аймгаас баримтлж байгаа зарчмын дагуу
50% дүүргэлттэй гэх тийм ээ. Тэгээд манайх бол одоо айлтгалаа ингээд тусдаа гараад зүүн талд хийдээсээ тусдна айлтгалаа уншиж байгаа. Аян дотроо бол зөвхөн урдаа урж байгаа. А тий. Тэгж хурж байгаа. Аймгаас одоо явуулсан 50% дүүргэлттэй гэдгээр л хурж байгаа. Яг хоо жилийн хувьд бол энэ жил бар зэн гараад байгаа. Тий. Онцгойлон засалтай усуудууд одоо гахаа могой жилтэй усууд онцгойлон засалтай байна. Аа тэгвэл бар жил одоо гарч байгаа учраас бар жил нөгөө жил нь орж байгаа усууд онцгойлон засалтай байгаа. Аа бич жилтэй усууд бас сар жил нь орж байгаа юм жил. Тэгэхээр бич жилтэй усууд бол одоо бас онцгойлон засалтай байна. Тий. Урдлын хувьд бол яг бид нар одоо Чамбержин 15-ныхаа ерөөлийг өдрө болгон хураад жилтэйгээ ураад явж байгаа да. Тэг чи урдлын хувьд. Тэгээд одоо 2 сарын 17-ны хүртэл хүрээшүүд тий. Шинийн 5-наас эхэлсэн тий. Шинийн энэ жил шинийн 3-ын тасарсан учраас шинийн 5-наас болоод явж байгаа. Урал номыг 2-р сарын 17 хүртэл хурах юм. Энэ жилийн тухайд 2 удаа шинийн 7 тохиолж байгаа нь ямар нэгэн цэрлэх зан үйл болоод золохгүй гэсэн зүйл байхгүй бөгөөд могой гахаа жилтнүүд онцгойлон засалтай гэдгийг лам хуурхууд онцлон хэлж байна. Сар шинийн үеинд одоо ном заслаа хийх гээд л байж штэ тий. Өчигдөр бид нэм заслаа хийлгэсэн. Тэгээ яг өнөөдөр ингээд дааган байсаа турлаа. Дааган байсаа л байж байна. Одоо дараа жилийнхээ одоо ирж байгаа шинэ жилдээ одоо бас одоо амгалан тайван байлах засал ном одоо өвчин зовлонгоос урьдчилан сэргийлж муу юмнаас зайлуулахыг хүсэж ингэж хийдэж байгаа. Гэхдээ яг хэнтэй ажил үйлс бас нэг эрүүлэнгийн төлөө гэж өөрснөө тэгж бодоод байх дээр тэгээ болдголоо. Сайхан жил болох байлгүй дэ одоо энэ өвчин зовлон гайгүй болох байх л гэж бодоод байгаа шүү дээ. Хэдий хийдийн буян номыг үүлийг хуулиар хориглохгүй ч халдварын эрсэл хэвээр байгаа учраас сөсгтөн олдныг халдвар хамгааллын дэглэмээр чандлан мөртхийг анхааруулж байна. За сар шинийн баярын өдрүүдэд ковидын өвчлөл баг зорны ачаалал буурсан мэдээлэлтэй байна. За гэвч Хэрлэн, Бачрээт, Дадал, Бэрх, Боромдор сумдуудад өвчлөл босс сумдад харьцуулахад өндөр байгаа юм. За 2022 он гарсаар Хинтэй аймгийн хэмжээнд 2844 ковидын шин тохиолдол илэрсэн байна. Омикрон хувилбарын тухайд альфа болон дельта хувилбартай харьцуулахад хурдан халдварлагдах хэдий ч вакцинтай хамрагдсан иргэдийн хувьд хөнгөн хурдан ончлогдож эдгэрэлт түргэн байгааг албаныхан онцолж байна. За саяны одоо баярын 5 хоногтдаар бол бас халдуугаар Хинтэй аймгийн хувьд бол бас тайван байлаа. За ер нь бол Хинтэй аймгийн ковидыг бас тавчхан танилцуулъя. За ковидын хувьд бол бас 22 он гарсаар бол өнөөдрийн байдлаар бол 2844 тохиолдолтой байгаа. За энэ хамгийн анхаарал татж байгаа бол манай аймгийн төв буюу Хэрлэн сум байна. За дараа нь бол Боромдрын нэг байгаа. Боромдорт бас 315 тохиолдолтой. За мөн дараа нь бол одоо Дадал сум. Бэрх 171, Дадал 177. За Бачрээт 150 гэх жишээтэй. Эдгээр одоо энэ 5-6 сум бол бас ковидын тохиолдлын тоол харьцангуйгаар өндөр байгаа. За өнөөдөр аймгийн нэгдсэн эмнэлэгт бол ковидоор эмчлүүлж байгаа хүн бол 37 хүн байна. За эдгээр 37 хүнээс бол нэг хүн түн бусад нь бол одоо хөндөвтөр болон хөнгөн хэлбэрээр бол тохиолдож байгаа. Мөн жирэмсэн улсууд бол 10 үйлчлүүлэгч байгаа. За эдгээр бол аймгийн хэмжээнд бол 2 нь бол одоо хэвтэж байгаа. За бусад нь бас хөнгөн хэлбэрээр сумын эрүүл мэндийн төвдөр бол эмчлэгдэж байгаа. За ер нь яг энэ баярын өдрүүдээр бол Хэрлэн Баяулаа Бендер сумдд бол алсын тодлог гарсан. Да бусд бол одоо алсын тодлог гараагүй. За нийт одоо энэ баярын 4-5 хоногт бол Хинтэй аймагт бас 11 шинэ хүн бол бас мэдлэлсэн. За их болон хүүхдийн биеийн байдал бол сайн байгаа. Хинтэй аймгийн хувьд орны хүрэлцээ хангамж, интерны нөөц хангалттай, хүнд болон хүн дотор өвчтөн цөөн байгаа юм. Нэгдсэн эмнэлэг болон Боромдор суманд ковидын амбулатор ажиллаж байгаа нь хурдан ончлог тусламжвчлагыг түргэн шурхаа үзүүлж байгааг онцолж байна. Сар шинийн баярын 5 өдөрт шинээр 11 хүүхэд мэндэлсэн байна. Дараагийн мэдээ. За Хинтэй аймагт 2020-2021 онуудад төрийн албаны сонгон шалгуулалтанд ороагүй 150 орчим төрийн алба хаагчид ажиллаж байсан. За тэгвэл төрийн албаны зөвлөлийн 411 дугаар тогтоолоор 108 иргэнийг хөдөлмөрийн гэрээг дуусгаруулгаж ажиллаас нь чөлөөсөн байна. Энэ талаарх мэдээллийг Хинтэй аймгийн засаг даргын тамгын газрын дарга Ганбаатар иргэдэд мэдээлэл хүргэнэ. Төрийн албаны зөвлөлийн 411 дугаар тогтоолоор төрийн жинхэнэ албаны нөөцөд бүртгэлгүй
хууль албан тушаалын тодорхойлолт заасан тусгай шаардлагыг хангаагүй сонгон шалруулалтгүйгээр томилогдсон албан хаагчийг албан өргөөс нь чөлөөлөх үүргийг бүх төрлийн байгууллагад өгсөн. Хинтэ аймгийн тухайд 2020-аас 2021 онуудад 150 шахам сул оронтой зарлагджээ. За 2020 оны 2-р сарын 1-ний өдрийн байдлаар 108 төрлийн албан хаагчийн хөлмрийн гэрээг дуусгаруулгаж ажлаас нь чөлөөлсөн байна. Шууд одоо ковидын эсрэг хуулиар сул оронтойнууд төр иргэдэг сонгон шалгуултгүйгээр ямар нэгэн одоо ажлын байр албан тушаалын тодорхойлолтын шаардлага шалгуурыг харгалзсан үйлчлүүлгээр шууд томилгоо хийгээд явуулсан тохиолдлууд бол манай аймгийн хэмжээнд нийтдээ 140 орчим байгаа. За тэгээд энэ төрийн албаны зөвлөлийн 411 дугаар тогтоол хэрэгжүүлэхийг одоо нийт томилгоо хийх үйлчлүүлгүүд дүүрэг болгосон учраас энэ ажиллагаа манай аймагт хийгдэж явж байна. 2022 оны 2 сарын 1-ний байдлаар нийтдээ 140 орчим сул оронтой дээр иргэдэг томилсон байснаас 108 оронтой дээр ажиллаж исэн шаардлага шалгуур хангаагүй за ерхий болон тусгай шалгалтанд орж тэмцээгүй иргэдэг чөлөөлсөн хөдөлмөрийн гэрээг дуусгахар болгосон байна. 22 оны 1 сарын 25-ны өдөр 411 дугаар тогтоолын хэрэгжилтийг хангах талаар чиглэл ирүүлсэн байна. За энэ чиглэл дээр за энэ зааснаар бол одоо энэ сая 2 сарын 1-ний дотор чөлөөлөгдсөн 108 иргэн байна шүү дээ. Эднэрийн хувьд бол тухайн албан тушаал дээр тодорхой хугацаанд ажилдсан, төрийн албаны талаар ойлголт мэдлэгтэй болцсон учраас за энэ ковидын тухай хуулийн хүрээнд томилогдсон ажиллаж байсан хууль албан тушаалын тодорхойлолтод заасан тусгай шаардлагыг хангасан иргэнийг төрийн жинхэнэ албаны нөөцөд байгаа иргэдтэй адилхан үзэж тусгай шалгалтанд нэгэн адил оролцуулахыг чиглэл болгосон. Тэгэхээр одоо сул оронтой зарлагдж байгаа тохиолдолд тусгай шалгалт зарлагдж байгаа тохиолдолд албан тушаалын тодорхойлолтод заасан шаардлагыг хангаж байгаа тохиолдолд заавал одоо ерөнхий шалгалт өгөлгүйгээр шууд тусгай шалгалтанд орох эрхийг нээж өгсөн байна. Эдгээр сул оронтойг яаралтай нөхөх үүднээс ойрын хугацаанд сонгон шалгуулах тусгай шалгалтыг тасралтгүйгээр зохион байгуулах юм. Чөлөөлөгдсөн 108 иргэдийн хувьд хууль албан тушаалын тодорхойлол заасан тусгай шаардлага хангасан иргэдийг ерөнхий шалгалт өгөлгүй тусгай шалгалтанд орох эрх нь нээлттэй болгочээ. Яг гоо төрийн албыг төлөвшүүлэх. За энэ одоо иргэн төвтэй төрийн албаны үйл ажиллагааг явуулахын тулд төрийн албанд одоо чадварлаг. За мэдээж одоо ёс зүйтэй төр төмнөхөө төлөө өгсөн сэтгэлтэй ийм хүмүүс ийж ажиллах хэрэгтэй байна. Орж орохдоо тусгай шалгалтын дагуу шалгуурыг хангачиж орж ажиллах хэрэгтэй л та. Яг бид нэр одоо ямар 20 оноос хойш ерхий болон тусгай шалгалтуудыг зарлаагүй зарласан. За тэгэхээр одоо нэг 50-аас 60 асуулттай тестийг бүгдлөө нэг 35 оноо авч чадахгүй хүн өнөөдөр төрийн албанд ажиллаад байна. Ямар хөө байх вэ тийм ээ? Наад захын одоо ойлголт мэдлэгээ мэдж гэнэ үгүй юу? Нэр гэдэг дээр бас бодох юмнууд байгаамаа. Үнэхээр одоо онлын хувьдч дээр мэрэгжлийн мэдлэгийн хувьдч дээр шаардлага хангацсан өргөн цар хүрээтэй ойлголт мэдээлэлтэй ийм хүмүүс төрд ажиллаж байвал энэ улс орны хөгжил, орон нутгийн хөгжилд бол тусдын болох нь бол зайлшгүй. За дээр нь иргэдэд эдэлдэг, иргэндээ үйлчлдэг төрийнхөө хөл тогтоомжийг чанд мөрдсөгдөг ийм одоо албан хаагчтай болж байгаа бол төрийн албал одоос үнэхээр одоо тэр зорьсон үр дүнтэй хүрнэ гэдэг. За төрийн албыг төлөвшүүлэх чадварлаг ёс зүйтэй төр төмний төлөө ажиллах зүтгэлтэй иргэдийг төр сонгон шалгуулан ажилд авдаг. Гэвч иргэд төрийн албаны шалгалтанд бэлддэггүй, уншиж судалдаггүй, өөрийгөө хөгжүүлдэггүй зэргээс болж 60 асуултай төрийн албан хаагчийн мэдлэг сорьсон шалгалтанд тэнцдэггүй байна. Хөтөлбөрийн төгсгөл та бүхэн Хинтэ аймгийн 18 сум 4 тасгийн цаг агаарын мэдээллийг тэлгэрэнгүйгээр нь хүлээн авч байна. Thank you.
Үндхан мэдээлэл хөтөлбөрийн шинэ мэдээлэл хөтөлбөртэй хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Маргааш шинэ мэдээлэл хөтөлбөрөөр 90 уцлаа түр баяртай үтшийг сайхан өнгөрүүлээрэй.